Орой мэдрэг үзэгчтэй өнөөдөр бол төмний үгийн цагаар манай энгийн яриа нэвтрүүлэх орхолсон бас техникийн шаардлагаар өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг ла телевизийн сүлжээ суугуудаар Эрдэнэт, Дархан, Хөвсгөл шууд гарч байгаа. А мөн Улаанбаатар хотод MNBC, Sky Media, Univision шууд гарч байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш өглөө давтна. А мөн та бүгд интернетээр манай Илсэн телевизийг шууд үзэж болно. Интернет ороод youtube.com руу ороод хайлт буюу search хийдэг хэсэг дээр шууд гэж бичээ заяваад Илсэн TV гэж бичгээд бидний ярилцлага шууд гарч байгаа. Ингээ өнөөдрийнхөө зочныг та бүгдэд танилцуулъя. Ихэнх зочин маань ялангуяа улс төр сонирхдаг зочд бол бүгд мэдж байгаа баха. Үзэгчд маань мэдж байгаа бах. За, Эрдэнэс таван толгой ХХК-гийн үйлдвэрчний хөвлийн дарга 11 сараас эхлээд өнгөрсөн оны 11 сараас эхлээд та бидний дунд одоо өөрийгөө шатаасан гэдэг нэрээрээ бас танигдсан Эрдэнэ орж байна. Орой мэндүргий. За, баярлалаа. Зөв зөвсгчтэй уурсаар мэндүргий. За, тэгэхээр үзэгчд бас нэвтрүүлгийн дундуур доор байгаа утсаар манай зочноос асуулт тавьж болно. Би юм байдал ямар шиг байна да? Давгүй. Ер нь бол чихөл их л ивгүй болсон байна. Гар бас ингээд нилээ. Эхи харыг ха гар бас шинээр ажиж тавьж байна тийм ээ. Би хэдэн хувь төлөгдсөн бэ? 40%. А ер нь бол маш хэцүү. Хүмүүс бол дараа нь бол сонин хэвлэлээр гарсны дараа бол янз бүрийн интернетээр бол цацагч ёстой жинхэн ингээд тэмцэх хэрэгтэй гэж зарим үг нь аа энэ ёстой мэдрэл муутай энэ шарааданд байх ёстой нөхөрч гэдэг нь байна. Гэхдээ яг нэг олон ургалч үзэл гэж байгаа болохоор янз бүрээр хэлэх бах. Гэхдээ хамт олонныхоо төлөө одоо үнэхээр тийм зориг зүрх гэдэг юм ийм үйл хийнэ гэдэг маань бас л их хэцүү асуудал та. Та энэ талаар нэг товч хэлээч. Яагаад заавал тэр үйлдэл хийх шаардлага гарва? Ер нь яг зөвөр боломжгүй л дээ. Өөрөөр байх боломж байхгүй. Өөртөөгээ бүхэл мэддэл бүхэл механизм ашигласан гэдэг. Тэгэл эцсийн эцэст бол энэс өөр арга бол байгаагүй. Харагдаагүй. Харагдаагүй. Танаа нөгөө 200-аад хүмүүс одоо тэр үед 200-аад хүмүүс ажилгүй болсон байсан бүр хятадын компанид ажиллаулна гэдээсэн. Тэр асуудал юу болж өнгөрсөн? Одоо бол дууссан. Тэгээ одоо бүгд ажиллаа хийж байгаа. Монгол компанид. Монгол компанид данстай хятад компанид бол гүйцэх ажил өөр гүйцэж байгаа. Таа бол одоо тэр Эрдэнэс таван толгойн яг үйлдвэрчний хөвлийн дарга хүн байгуулсан банкныхаа хангах шатны нэг гэж байна. Аа гэхдээ чи яг нөгөө улсуудтай адилхан уулуурхайхаа ажилд ордог юм уу? Эсвэл үйлдвэрчний дарга чи контор суугаад одоо ажил хийгээд явах уу? Яах вэ? Би чи усны машин оператор шүү дээ. Усны машин. Аа. Аа тэгэхээр усны машин барьж явна гэсэн үг. Одоо машин барих тоосчлт биш шүү дээ. Тий. Тоосчлтыг дарж тэнд ажиллаж байгаа улсуудын эрүүл мэндийг хамгаалж байдаг л ажил да. Одоо чи хэр нь хэр сонсогч чи хөл ер нь энэ дэлбэвэл маш аюултай шатсан байна. За яг л тэгээ. Сонсоход сонсоход нөлөөлөхгүй байна уу? Оо заримдаа хацгаа сонсон шүү дээ. Тэг. Дуртай юм хацгаа сонсон шүү дээ. Тухайн үед одоо юу гэдгийг цагтаагаас юм уу дараа нь дарамтсан барьсан юмуд гарсан уу? За тийм ч юм хараагүй шүү дээ. Атвны юу гэдгийг одоо буруу үйлдэл төрхирлээ барьлаач гэдэг юм уу тийм зүйл хараагүй. Тэднийс тийм боломж байхгүй л дээ. Гэхдээ яг үнэхээр нөгөө 150 сая төгрөг өгс юм уу өөрт чинь. Одоо эмчилгээний зардал одоо 150 саяыг өгс ингээд сони хэвлэлээр нэг хэсэг бас битсэн. Тэгээд энэ чинь нэг монголчууд бас янз бүрээр л үзэн л да. Аа энэхэр одоо баяжлаа гэж үзэн. Нэг хэсэг нь болохоор тэрэл хагалгаанд бол хаанаа чөрөхгүй мөнгөө. Чамд 150 сая төгрөг гэдэгэд шатааг үл чийж өвшөөрөх юм уу ч гэж асуугаад ингээд нэтэр бол бичээд байл л да тийм ээ. Ер нь яг хоо амжиргын өндөр өртөгтөө улсад бол энэ манай энэ мөнгөний ханшил бол өчөө хүнэлтэй. Дээдтэй бол 289 сая төгрөгний зарцуулах шийдвэр хамгийн сүүлд эмчилгээ энэ төр хаагдсан үед бол манай төв туузаас л гарсан. Аа. Тэгтэн би өргөжлөлтэй тэр юг нь бол авахгүй хэрэггүй. Тэртээ тэргүй би бол болчих юм байна. Ямар ч юм нэг шуу нэг цус шүүс мөс гоочих бол болцлоо. Одоо бол шарах бүх шарах бол аньсан гэсэн үг үү? Ерөнхийдөө аньсан.
Гэхдээ одоо явхад хөдлөхөд энэ ажсуу таталдах байх тийм байна уу? Оо, байлгүй явах тий. Тэр өвчинч. Аа, солонгосын эмчнэр юу гэж аянул цаашдаа бол одоо ингээд ямар нэгэн байдлаар илүү эрүүл мэндэд нөлөөлнө гэж яхам уу? Гайгүй юм гисэгэл яг гоо сайхны хувьд муухай энэ дээс эрүүл мэндэд нөлөөлөхгүй гэж яхам уу? Гоо сайхны хувьд дэр хүний хувьд бол дэжгүй шүү дээ. Гайгүй. Эр хүний нөгөө сорьж. Өөр хөгжтөө юм байна шүү дээ. Уур нь тэр телевизээр ярьж байхад бол үнэхээр бохимдсон хүн харагдчихсан ихэл. За ууртай гэж хэлэхэд тааши ихэл бохимдсон хүн шиг байсан. Өнөөдрийн анх удаа өөртөө шин танилцсан гэдэг яхад бол сайхан инээсэн. Танай ажилчид бол одоо өөрөө ч маш их дэмжиж байгаа. Үнэхээр бидний төлөө амнасаа бараг зориулах шахчихээж одоо нэг хятадын компанид өгчлөгөө шиг аваад үлдлээ гэд. Нэр хүнд сайтай байгаа. За яг хөө зүгээр тийшээ шилжчихсэн тэр процессын дагуу явчихсан хүмүүс л тэгэж бас удаж байгаа. А ерөнхийдөө бол манай компанид бол нийт ажилчдын дунд бид ирэх ашгаа бол энэ хүнээр хамгаалж болох зүйтэй юм гэдэг сонголт бол маш их явагдсан. Ажилчид хүндэтгэж байгаа, би ч гэсэн тэдэн шиг хүндэтгдэг учраас тэд нар тариу өрдөг байх л гэж бодож байна. Таны малгай бол одоо таны баг имиж болцсон байна шүү дээ, тийм ээ. Одоо тэгээ энэ малгайгүйгээр бол нөхөн танихгүй юм шиг байгаа. Тийм ээ, заримдаа чи ямар сайн дээр нөгөө энэ малгайтай явахлаар эрт нэг ах явчихээн, тэр явчихээн гэхэл ингээл захан харч явахд хэцүү шүү дээ олон нийтийн газар. Гэхдээ би бодоод. А тэгээ энийг авчихад явчихад бас нэг аяа тэднээс анзаарахгүй зүгээр амар байдаг шүү дээ. Би бодоод ахгүй энэ дээд хэсэг шатсан юм болов тэгээд нуугаад байна уу гэж бодохгүй тийм байгаад хүй барахгүй би чинь 16 настайгаас өсөл нэг кепик малгай байна шүү дээ амьны цага за тэр үеийн толгой дээр малгай тавьсан тэгээд зэрэгт чи зэрэг юм малгай тэврийн жилээс л дахиад кепик малгай тавьсан аа малгайн сэрнэ шалгав эрдэнэс таван толгой одоо ч юм юу хийж байна ямар ажиллагаа үйл ажиллагаа явуулж нүрсэл гаргачаа нүрсэл зарж цалингаа тавьж чадчих юм уу? Ер нь бол чадж байгаа. Тэгвэл сүүлийн санхүүгийн байдал маш их муудж байгаа гэж би сонссон. Ер нь үнэн байх. Тэр суу бол ажилчдынхаа гар нүргүүдэг савнгийн оомогийн хүртэл хасаж эхэлж байгаа шиг хэмнэлт явуулах гэж байгаа. Тэгэхээр одоо гараа яаж явах? Өөрсдийнхөө савнгаар угаана гэсэн үг. Уг нь бол одоо тэгж шилж чадахгүй байгаа. Ер нь бол тэр хангалт Монголд бол их муу болсон л тоо. Ч одоо олон хүмүүс хэлдэг шүү дээ. Манай эдийн засаг мууч нь одоо энэ дэлхийн зах зээлээс хамаархаас илүүтэйгээр дотоодын одоо энэ хулгайч нар нь ханд сатахгүй байгаа маал гэдэг байгаа шүү дээ. Манай компани ажил хөдлөхгүй байна гэдэг манай удирдлагуудын менежмент өөрсдийнх нь бодлого зорилго болгоно тийм ээ. Амьдрал нийцэхгүй нэл гэсэн үг. Эрдэнэс таван толгойн одоо захирал одоо хэн гэж юм бэ? Хуучин бэлгэ гэж юм байна. Бэлгэ гүүр гүцтгч үлээ тэр чинь. Тэг одоо үүр гүцтгч захирал байхгүй л яриа. Гэхдээ яагаад захирлыг тавьдгүй? Эсвэл энийг арга байна уу? Зориу захирал байхгүй үүр гүцтгч нэг тавьж байгаа дундуур нь хийдүүлж одоо нэг хэдэн саяг завшуулж болно шүү дээ бас нэг сонгуульд өгсөн болохоор. Уг нь бол тийм шүү дээ. Төрүүчийн захирал бат хилэг мэн бол бас жоохон хөөхд байсан. Тэгтээ ард нь бол аав гэж айх тэр хүн байсан. Тий. А гэсэн ч тэднээс бол бас ашиг сонирхлын зөрчилтөө шийдвэрүүд гаргаж явсан. Тэгээд угаас ажил хийж үзэх юм жоохон харилж үзэд гүцтгүүл юм байна. Одоогийн дарагч мөн ялгаагүй нэг жоохон хөвгөл байгаа шүү дээ. Гэхдээ 98 17-ны сургалт төгсөн хөвгөл тавьсан байл шүү дээ. Та одоогийн захир үр гүцтгч хэрэг яах вэ? Тэгээ захирлал бол тийм л тий, тий. Хөвгөлүүдийг бол тавьж болно л доо. Гэхдээ итгэлээр бодлохоор тавьж байгаа. Үнэхээр тийм агуу хосгүй өдөр тавьяас чадвартай мэдлэгтэй боловсралтай бол одоо ихсээ сургалт өгсө тавьж болгоо. Тэгээ дагнын ийм чухал объект дээр ийм жижигхэн дөнгөж хар гарч байгаа шүү. Хөхтөө 30 хүрс өрөөгөө хөх тавина гэдэг чинь нэг мөнгө төсөх ашиглаж байгаа л ерөөсөө мөнгө өсөх мөнгө өсдөг. Мөнгө өссөн толгойг нэргүүлнэ. Одоо яг энэтэй холбоотой бол одоо манай байгалийн шатдаг хийгүүл монголчууд их амархан ойлгоно. Нүүрсний давхаргаас авдаг мета хийний бүхэлдээ ордыг Ва энэ тусгай нэг сэдв. Хоёла би дараа. Энэ дээр би бүр юм бэлтчихэд бас энийг асуух гэдэг явж байгаа. Ингээ та энэ аль аймгийн хүн бэ? Би Улаанбаатар хот. Улаанбаатар хот. Оо за Улаанбаатар хотын аль хэсгээр байдаа? Ер нь бол ажилчны өрөө гэдэг аж үйлдвэр компани таа уул дүүрэг. Ер нь яхаа зүгээр сайн бас нэг ярилцлагатай байсан. Миний аав хөвлөх үйлдвэрийн ерөнхий инженер байсан. Зөвхөн өнгө төвлөлийн инженер. Өнгө төвлөл. Тий, герман сургуульд өгсөн байсан. Тэгээд 60. Хин гэж юм байсан? Самбон юм гэж юм байсан. Оо. Тэгээд 66 онд нэг шаранд хоригдоод
9 жил явсны дараа хурч ирээд 1 жил болоод тэгээд насварсан. Яс яагаад амдарч? Тэгээд тэр үед чинь харин би 2 дугаар л чинь байх тий. Одоо энэ 22 дугаар байшаа гэдэг шүү дээ. За тий. Амдарчсэн тий. Аа, социализмын үед тий 66 он гэдэг чинь 65 66 он гэдэг чинь нөгөө Германд явсан боловсролтоос хэдэн онсод тэр нөгөө бас төрөлдөлтэй хамаартай байх. Тэр үед чинь улс төрөөс хүмүүс айгаад Төрсөн охны хүчинцэн хэрэгэр хүл шарамда хэрэг хүлээж орж ирсэн шүү дээ. Одоо тэр цаг үе байсан л байх хэрэг байсан. Би тэрэнд л явсан байх гэж боддгийн. Гэхдээ ер нь таны цалин асууж болох уу? Одоо болдгүй яах вэ? Тэр чинь нээлттэй сэдв шүү дээ. Гэхдээ одоо орчин үеч цалингаа хамаагүй ярдггүй нуудаг үр хажуу сууж байгаасаа нуудаг болчихшээд байна. Гэхдээ тэр чинь хамтарч нийлж хулгай хийх л амиа утсан дарах шүү дээ. Ерөнхийн ижил мэрэгжлийн адил төвш ажил нөхцөл ажиллаж байгаа улсад ойролцоо тайлбарлах хэрэгтэй. Одоо оператор юм бол та нар хэд авдаг юм? Эднес 5 толгойг нь. За яг хоо оператор би бол за нэг сая 180 мянга л да. Сая 180. Үндсэн цалин байна. За ажлаа хийгээд явах юм бол бас нэг сая 3-400 мянга гаргаад авчна. Гэхдээ яг хоо огт ажилгүйний дэргэд бол их мөнгө юм. За нөгөө супер баячуудын дэргэд бол их өндөр цалинч бас биш л гэдэг. Яг тэгээ мань мэдчихэн бол нэг бяцхан ямар хоолыгээс урчсан гэсэн шүү дээ. Их хайх тэр юу яхад байгаа юм ши. За эрдэнэс 5 толгой нөгөө нэг 1072 хурцаа гэж артам тараасаа. Тэ. А нэг саяыг авах хүсэлтэй нь сая төгрөг авчихсан. Тэ. Тэгээд сүүлийн үед энэ хувьцаанаас илүү бас нэг юм гараад ирдэг нөгөө Төрөө таны яриад байдаг метаны хий. Одоо нүүрс байгаа газар бол хий заавал байдаг. Тийм ээ. Байшгээл одоо гүний уур хад дэлбэрэлт болдог. 1700 жилийн нөөцтэй одоо гэж 1700 жил одоо Монгол төрөх тийм хэмжээний нүүрсний орд байгаа. Уу аюуны метан хийний орд танай Эрдэнэс тав толгой дээр нэгцсэн. Тийм. Гэтэл миний сонссноор Тэр 1072 хүчээ эзэмшиж байгаа эзэмшигт бол тэр бол зөвхөн нүүрсэнд хамаатай энэ шив үл хамаа байхгүй гэд солонгосын компанитай одоо нэг хууль бус гэх юм аа гэрээ хийсэн гэж сонслоо гэрээ хийсэн гарсан тань талаар ярихгүй энэ зүгээр л хулгай дээр юм бийсэн энэ бол луур уу одоо явж байгаа шүү дээ үрч чи явчихлаа тэгээд нэг монголчууд чи нэг юу лээ нэг сайн нэг компани байгуулсан шүү дээ Эрдэнэс метан гэсэн за Яндан гомб гэдэг нь захирал болсон гэсэн. Яндан гомб. За. Тэр хаанаас ирсэн юм бэ? Эе мэдээдгүй нэг бас нэг л өөрчлөл өгөөц. Аа. Тэгэд энэ компани Солонгосын Корея газтай Грис. Гэтэ уул нь одоо нэг их хурдаар одоо батлагдаад их дараа засгийн газараар одоо нэг чиг шугам бүх юм их засгийн газараар одоо газны талаар барих одоо хийн байгалийн хийн талаар барих Монголын одоо дискэн бодлогоч гэдэг юм ярьжээ дараа нь их хурлаар баталж яаж хуйлын баталж яаж солонгосын компанитай хийх оронд яагаад шууд хийчихвэ? Ер нь яг хөө зүгээр энэ газны асуудал бол 2013 онос эхэлсэн. Тэгээ манай компани ч өөрийнхөө өвч хөрөнгөөр байгаад анхных нь одоо нөөцийг тодорхойлж төслөө бол одоо хийсэн. Тэгээ өөрчлөн бас дөрөв дэлж хийсэн тэр материал дээр бол байгаа. Харин тийм ээ. Тий. Тэгээ энэ Манайх ч нэг шууд эндлийн туршлага байхгүй мэрэгшлтэн байхгүй зүгээр тэднийх нь бол тэр төвшөнд бол нь ярилцсан юм байна лээ. За. За тэгээд эн чинь ашигтай болоод тэр гутал нь яг ухаанда Эрдэнэс Монгол компани ч Хэхэ компани ч өөрсдөө үйлдвэрлэж явуулах эрх байхгүй шүү дээ. Ойлгомжгүй ажиллагаа явуулах эрх байхгүй. Тэгээ манайхаас булаагад авцсан байлээ. Тэгээ булаагад авцсан асуудлыг нь бас ингээл юу яасан чинь танаа захиралтай тохиролцсон гэж байгаа. Нөгөө жоохон өгдтэг. Аа, хин дэмжилж байгаа танаа захиралтай тохиролцсон гэж. Надад нэг алтан бичгэн ирсэн юм аа тэр. Эс Монголын тавгын газрын дарганд. Аа, тэгээ чинь тохиролцдог асуудал биш байхгүй. Гэхдээ уул нь одоо Монгол улсын баялаг шүү дээ. За нэг хүн уцтаад байх шиг байна. Энийг аваадах юм. Аа, байна уу? Таныг сонсож байна аа. За сайн байцгаана уу? Аа, сайн байна. Арай мэдэр. Таны энэ асуулт байна ярьдаг. Таны энэ 200 гаруй хөх толгот монголчуудаа хамгаалж хэлсэн энэ ир зөрг бол монголчуудад их ухаан ингэхгүй болохгүй наа гэдгийг ойлгосон л доо. Яг монголчууд нь бол а танаа төлөөлөн өдөртөх зөвлөгөөд батлах гэдэг нөхөр байлуу. Алир чи манай компани үүргүй сэтгэж гисэн. Тэ. Тэр хэд
дигний ингээд чагсаалаар нь харсан юм аа нэг нэвтрүүлэг дээр. Тэгээ танаа ажилчд хөрөх юм нэг лооц мооц бариад бүгдээ бас хүчтэй хүмүүс байл ш. Та өдөр Улаанбаатарын унгуу хүмүүс хэдэн Монголаа ялгаа ш. Тэр одоо тэдний хүмүүс байлээ тэр залуучууд нь. Тэр зөрөөд очсон бас хэдэн луханы хүмүүс байлээ. Тэг ий байхад тэгээд манай тэр таны тэр яаж исэн 200 ажилчд 200 гар одоо хужаа нар одоо тэгээд цогхон эргээл төмсгчилдөө базан гэсэн үг. Тэгээ ер нь 2016 оны сонгуулиар энэ муха эвлээ зүдийн хүүхдүүд эдгэрийг сонгохгүй байцгай л да монголчуудаа. За шамаагүй олон нийтийн телевизээр хэрлийн суулийн шиш шамаагүй болохгүйх сонгуульд өгсөн болохоор тэгээ би тасалчлаа л да. За дараагийн зочныг авчид залгаж яах шиг байна. За таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та уцаараа шууд ярихгүй юу? Баруу. За тасарчлаа. За тэгэхэд энэ газны асуудал дээр одоо та нар бол одоо жирийн ажилчид бол ямарч тэг ингэх ирэх байхгүй. Ажилч байна уу? Тийм. А бод байдал дээр бол та нар дотроо юу гэсэн хардлах сэрлэг явж байгаа. Энэ газ маань одоо яах гэж хаашаа явах нь вэ гэж. Гэхдээ магадгүй нөгөө дарчин тамсгийн тэгэл бүх нефть хятад руу гараад дуусчих шүү дээ. Бид нар өөрсдөө хятадас дараа бензин авч байгаа, Оросоос бензин авч байгаа. Байгаа нефтээ гадагшин зүгээр өгчөөд гаднаас өндөр үнээр одоо бензин авдаг ийм тэнэг орон дэлхийд байхгүй гэдээ юмсрангач хэлсэн. Яг тэрний замаар бид нар магадгүй газ солонгоч тэгээд өөрсдөө юучгүй үлдэх гэдэг нь юу болох гэдэг юм. Ер нь эрчим хүчний ялангуяа эрчим хүчний холбоотой төш энэ бол үндэсний аюулгүй байдлын тийм ээ. Тийм. Би дасан бодлого явуулах шууд их чухал түүх хэдэлтэй. Зүгээр солонгос руу өхөнч үе зүгээр. Ямар ч байсан солонгосчууд бол бас энийг ингээд юу яснаг юм би бизнес баярлах ёстой. А тэр үтгэл харин тэднийшин зүгээр дан яриа штэ. Аа. Батлагдаг хүч хэлээ гэсэн танаа газыг Улаанбаатар хүртэл тэрвэрлээд үргээд өгье одоо тэгээд яа нэг. Энэ цаана бол асартан бизнес байгаа байхгүй. Айл бол дууны шаланк орно. Тэгээд тэр шаланкнаас газ авах энэ төрлийг ярих юм бол тийм том бизнесийг тэгээд одоо Монголын бас нэг хэдэн мөнгө төгрөгтэй нэг хэдэн нөхдүүд нийлээ тэгээд энэ манай компани өмч ашиглах эрхийг бол нь шууд булааж аваад тийм. Нэг талаас. Нөгөө талаас бол Эрдэнэс тавталгын хувьцаат компани хувьцаа эзэмшигчдийн эрхийн эрхийг шууд тохироож байгаа байхгүй. За. Эрдэнэс тавталгын хувьцаат компани одоо хувьцаа эзэмшигчд бол тэр компаниас гарсан бүхэл алдагдлын дагуу бол хувьцааны ногдол ашиг авахгүй, ашигтай ажиллах юм бол ногдол ашиг авах. Ашигтай ажилласан тохиолдолд. Тэгээ одоо сүүлд нь бол сонсож явах нь бол энэ нүүрс зөвхөн гэдэг. Тэгвэл тэр хувьцаанд тэр зөвхөн нүүрсний ашиг гэж байх хэрэгтэй. Аа, компани хувьцаа юм чинь. Тэгэхээр эн чинь бол өөрөө илүү тавталгын хувьцаат компани тийм ээ. Эдийн засгийн доктортой байдлыг хангахд бол хамгийн чухал тулгуур байгалаасаа эгцэн хишиг байгаа байхгүй юу? Гэтэл тэр нь одоо ингээд бурхнаасаа эгцэн хишиг. Буруу замаар орж магадгүй болчихоо явж ийн л даа гэж. Энэ дээр одоо байна энэ төслийн урдсан тооцоолол дээр оргийн хийн таамаг нөөцөл ойролцоогоор 51 тэрбум куб метр уу 40 сая тонн гэж байна. Чи нэг жилийн өмнө бол тогтоосон юм шиг. Энэ одоо бол тэр юу бас өшөө нарийн тогтоосон байгаа болов? Яасан бэл? Сая нэг экологийн уулзалт Японд боллоо шүү дээ. Эрчим хүчний сайд нар уулзсан. За тэгсэн. За тэгээ энэ сайд нарын уулзалтаар бол нь эрчим хүчний сайд нар шүү. Аа. Тий. Тэгээ одоо бол нь дахиад эдэнсийн экологийн ерөнхийлөгч нарыг уулзах гэж байна. За энэ дээр бол нь бас нэг чухал дурлагдсан одоо нэг юун асуудал нь бол тийм ээ энэ Монголын Азийн төвд бол метан хийний тухай асуудал гарчээ. Ойролцоогоор энэ тэднийсээ ярьж байгаа зүгээр дам сонссон шүү. За. Тэгвэл энэ чинь 3.7 кирлон гэж байгаа байхгүй. Кирлон юу? Куб метр газын тухай асуудал гарч байна. Тэгвэл одоо энд бичиж байгаагаас бол хамаагүй их бол мала явчихжээ шүү дээ. Нуун л та монголчуудтай ихтэй. Харин тэр чөл одоо нэг бараг 1700 жил гэдэг. Яг нь юу 1700 жил гэхээр энэ дээр төсөл дээр бол байж гин жилдээ нэг сая тонн
газыг Улаанбаатар руу дамжуулна гэж энэ 545 км гэж байгаа шүү дээ. Наад зүгээр юу шүү дээ. Онлын хувьд бол манайхны тооцоосон манай мэрэгчлэл нь одоо ялангуяа манай яг энийг хариуцж ирсэн захирал цэвэрч байсан ажил байсан тийм. Тэгэхээр тэр технологийн уулзалтын тэр орчим тийм тоо хилээд байж гэнэ гэдэг бол энэ бол орчин үеийн аргачлалаар анх манай Монгол анхудаа нэгж байгаа шээ. Энэ чинь дэлхийд бол иймэрхүү юмны багцааг нь мэддэг улсууд бас томтой юм яриа билэгтэй. Гэхдээ мэдээж газ гэдэг бол нүүрстэй айтгам шин Улаанбаатар зөвхөн газ төлөх юм бол ямар ч утааг болвол шүү дээ. Мэдээж утаагүй дулаахан болно. А тэгэлээ бид нар чинь хятадын жижигэлгүйш монгол жижигэлх хэрэгэлдэг болно. Олон юм байна шүү дээ. Тэгээд цахилгаан станцууд байж. За нэг зоч авчий. За таныг сонсож байна. Баруу таныг сонсож байна. Баян заарын дүргээ тааш. Арам дүргээ. Яа хона бид нэг өнгөч харж юм л да тэгээд зоригтой хүн юм байна наад хүнч тэгээд тавш өөрөө шатаасан тэр үйл явдлыг чинь хараад би ингэж бодож ирсэн юм аин. Ядахсан нэгэн томхон зоригтой амиа залэрсэх гэж оролдох хийж байгаа юм чинь ядтай зөөгч захийн хүний тэр хүний огцор шилээд шатаахгүй да яасан жоох юм л яах. Амаа яах юм уу гэвчих гэж бодож ирсэн. За газны тухайд бол энэ чинь одоо тийж олборлож дамжуулахад ийм их тийм нарийн арга марх хийг байх юм одоо энэ чинь. Зүгээр бэлэн байга байгалийн хийг одоо гаргаад савлаад дараад нэг хоолой татаж хятад руу нэг хоолойг нь Улаанбаатар руу татаач гэдэг юм уу хар үгээр ухаанаар бодоход ийм үйлдэл барихгүй шууд ашиж болох юм бол ингээд явж болдог юм уу? Заавал ингээд гадны хүмүүс гээд тэгэхээр хэрэг чинь хөрөнгө оруулалт өчиг нэг ойлгож бүтэхт уух гэрээгээд 100 жилийн өмнө хийж ирсэн юм ийм наад болчих одоо хийгээд явдаг шүү дээ амар сэтгэлд. Тэгээд талын солон бас авчихын тэгээд талын үлдсэн 50% 40-50% наад тулгаашлах шиг байгаа гэдэг чинь тэгээд биднэрт үлдчих юм ингээд байхгүй бол урчхой байгаа юм да. Тэгээд энэний тэр тезүү мэдэг хийх нэг асуудал юу болж байгаа энийг бас мэрэгжлийн хүний шинэ авчраад ярим өрөөл бас хэрэгтэй болов гэж бодоод байна л да. За баярлалаа. Гэвь мэдээж метаны зүгээр нийтээр ороод ингээд орд газрыг ашиг тохой юм харахад бол тэр нөгөө нүүрстэй адилхан давхарх хуулна барин одоо тэгээд л машинаар зөөн хөрс бохирд болно гэсэн юм байхгүй шүү. Нэг турба доош нь зоочхно шала. Тэгэл болоо гараалтар өөрө гараа тэрлээ. Гараалтар гараа тэр. Тэгэн дэл станцд явахын цэвэрлэгээ хийлээ. Тэгээд наашаага турбаагаар барууд өөрөнгө ингээд Улаанбаатар л ороод ир. Зүгээр улс уулын тооцоогоор бол Улаанбаатар орж ирэхэд 1 кг гэж байгаа шүү дээ. За чи 1 кг. Чиний 200 төгрөг л энэ зардал гарах юм гэлээ. 200 төгрөгийн зардал гарах. За. Ханда бид нар чинь нэг юу яадаг шүү дээ. Дэлгүрт нэг газ нэг юм болонтой байх. 2000-аар авах хооронд бид нар 200 төгрөгөөр авах юм. Тийм ээ. За дараагийн зочин авчих маш олон утгатай байх шиг байна. За таныг сонсч байна. Сайн уу? Баян таныг сонсч байна. Аа баярлалаа. Аа наад хүн чинь баяр үргээ, наад хүн чинь тийм зориг зүрхтэй юм хүн байсаа. Юу нэг яг хаа тэмцээ хэлбэр нь ямар байх юм бол бид татхал мэдгүй. Гэхдээ ямар ч хэлсэн 200 ажилч юм гэдэг нь 200 байтугай хоёр хүний төлөөч өөрөө ийм нэг төр гарууд талицсах ийм асуудал гарна гэдэг бол маш их их хараа хүндэтгэлтэй их хөрөнгө ч байна гэж би хаслан та 200 хүний төлөө тэр зэрэг гаргасан чинь энэ Монголын 3 сая иргэний төлөө өсөж зархтай чинчлийн зөв хэлбэрийг сонгоно гэж итгэж байна. За баярлалаа. Төмслэнхээс санивлаар авсан. Аа нөхрийн хэлд нэр дэвшгэнэ гэдэг юм. Нэр дэвших гэж байгаа юм бас их хурд үгүй. Одоо ер нь жоохон танигдсан гутал дэвшнэ гэдэг болсон байх шүү. Ямар ямар нэр дэвших гэдэг вэ? Ямар нэр дэвшэхгүй. Ерөнхийдөө бол зүгээр би нэг ярьдаг байсан түрүү чи ярьсан. Нэр дэвшэхгүй. Хоёрдугаар зүгээр бол би бас нэг тий. 26 жил бол улс төр нийгмийн амьдралтаа их баг хэмжээ оролцож явсан хавьд бол над бол энэ 2-3 сая ард түмний төлөө бол их олон ажлуудын эхлэл шүү дээ. Би эхлэл хийж байна гэж шатсан шүү дээ. Түүнээс л бол тэр ажлаа хийж чадахгүй ани нэ тэрэ гэдэг зүгээр огцруулах энэ төрөл төлөөр асуудал тэр. Яг энэ бол бас л хэцүү зураг да. Одоо энийг
Тэгэхэд бол яг одоо бүр айлах гэж оролдсон зарим хүмүүс гэдэг нь зааны айлах гэж байгаа санамсгүй гал алдчихлаа гэж хэлэх хүн байдгийн байлаа. Нарийн өвчрийг одоо мэдгүй хөндлөнгөө сарсан. Тэгэхээр та хоёрыг юу бодож ирсэн тухай юу бод толгой юм орсноо хараагүй. Ер нь одоо дүрч хэл гэж хэдэв. Үгүй ээ. Ер нь бол бас тийм ээ. Тэмцэл бол тэмцэн шүү дээ. Аа. Би хэрвээ ямар нэг байдлаар тэмцэж чадахгүй бол тэмцлээ болоод өөр хэлбэр шийдүүлэхгүй бол ингэж хэлж чадахгүй шүү дээ. Аа. Энэ яг зөвхөн хүн олд удаа ян зинзээ аргаар тэмцэтгэл байх л та. Аа. Энэ бол н олон шатах хэвээр олон эрсдэх хэвээр улсуудыг нэгтгэх юмсан. Аа. Миний үйл ажиллагааг бол бас цааш өргөжүүлэх юмсан гэж бодсон. Ийм байж хад бол одоо арай цагтаа шууд баримтлаад авчаад байгаа. Цагтаа дагаад яваад ирсэн тийм ээ. Цагтаа шин сүүлд ирсэн юм уу? Тэгэж талбай дээр ирсэн байхад очсон уу? Мэдхгүй мэдхгүй тэр юм мэдхгүй. Ямар ч зүйлсэн дээр өрөөнд дараал. Тухайн үед л ухаан баларсан байсан баг. Балархаж явахдаа тэгэл хүн шок амлартай. Тэгэхээр би ч ухаан алдчихад басан дэрс. Аа тэр ч одоо болиогийн шоктой өвчний шоконд орно шүү. Өвдөлтийн шок гэх тийм ээ. Мэдхгүй зүгээр Над бол тэр үед бол өвдөлт мэдэгдэггүй л дээ. Зүгээр л нэг тийм шок байсан тийм. За та яг энэ моментод одоо яг толгойд бол юу бодогч java мэдхүү зэрэг бодсон байхгүй хамаггүй л бодвол халууд үгээр л одоо өвдөл явчихна үстэй ч тэр дор мэдэгч байгаа юм байхгүй биш ээ над зориглог бодогдсон шүү дээ өөрийгөө зориглог бодогдсон аа шууд ингээл дүр сасаад ийн аймаар шатчихна гэж юм бодсон уу эсвэл ихлээр хувц маань шатчих ятл унтраач магадгүй гэж бас тийм юм бодоогүй шууд л асаацсан юм яасан юм Тэр бензиныг авч арах гэж нэг хойн зогсчээс хоёр залуу ирсэн мэдээг үйсэн мэлээ тий. Анзаараа байж яаж мэдвэ тэр чинь. Олон хоногийн өмнөөс бэлдчихсэн гэдэг байна. Түүнд бол хилээгүй л байсан болох ус ш. Өнөр тандар маань ямар арсан ш тий. Аа. За ингээл одоо өөрөө шууд энэ чигээр тэр чинь одоо 11 сар гэдэг чинь гадаач хүүтэн байсан. Шууд энэ чигээрээ алхах талбай дээр хөл өцгөө. Утлуу байхгүй. Энд хэдэн ши шатчихсан харин тэднес ч нөгөө бинт наалдаал тэ уурсаа байсан. Тэр шууд алхсаар байгаа л офистой шууд явгэрэд ирсэн. Тэ. Гэхдээ энэ хүмүүс ядаж нэг дээр нэг чэжин дэж нэг дулаахан цам цамс тавьчихдгүй нэр өсгөн тахваад байдаг. Яаж чатгаа өрчээгүй. Өөр хэм манайхан ч гэдэг юм шүү дээ. Ер нь юм юмд бэлэн биш. Эй одоо тэр араас нэг нь өөрхий зах зээл дөрөхөд бэлэн юунд дөрөхөд бэлэн биш тэгэл. Гүн хизээд н хаа нэгэд юу ирчихсэн байв энэ ч гал галхамаар ирчихсэн байж мэдэхгүй. Өөрөвгөд гэрүүлээ чи хүмүүс хүн юу гэж яхих юм да одоо энэ байдал дээр. Бэ яах юм бэ тэгэл нэг хүн болгонд л байдаг шүү дээ. Чочирддаг тэгэл чочирдвал яасан юм юу л яав юу л хийжсэн тэгэл яах. 40% гэж бас 70 80 90 болцсон мөч одоо тэг найдлахгүй болно шүү дээ тийм ээ. Тэг нэг 38-аас 40% л гэж ярьсан. Гэхдээ одоо ч нэг нийл шарах сорив за харагдж байгаа нэг харагдахгүй шарах сорив бол зөндөө байгаа юм зүтэй одоо тийм ээ. Аа бага бага. Цээжин дээр нуруунд Яг ер нь яг зүгээр тохоо боглог хоёр хөллөө. Ер нь дөрвөн мэч тий. Арьс авахтаа яг хийвэл арьсуу энэ ч одоо бизнес нь эрүүл газраас нь авч байгаа. Эрүүл газраас нь прэтгэр осж байгаа шиг осж байгаа. Тэгэл наачт гэл юм хэлээ. Тэгэхээр авсан хэсэг нь одоо яг юм. Тэр нь тэгэл улаан бахаар байж байгаа л ажил дээр хэдгэр шүү дээ. Гэтэл тэр яг арьс шиг биш болно шүү дээ тий. Яг хоо яванд бол төлч хэл байх л та. Аа яванд бол төлч юм зөө. Аа. Энэ бил авах гэж бодчих. Ер нь танаас өмнө за одоо гэдэг Монголын түүхэнд гэж би одоо мэдэхгүй ч бодлаа хэрэг яг бидний яг жагсч яхад 2006 онд лөө Цөхөтийн талбай дээр алтан түшгээд нэг үзмөрч лам үргээ бас шатаасан татрыг мэдхүү шатаасан чинь шатаахыг оролцсон
Өдөр яг тэгэхэд одоо талбай дээр гэр бариад тэмцчихсэн үе л да хэрэгний хөдөлгөөн. 1996 онд Монгол Ардын Хувьсгалт намын яс зөрв тэр үед зохион байгуулалт ардчилсан засгийн эсрэг үүсч. За. Хоёр хүн шатна гэж хэлсэн. За. Энгийн сагны засгийн газрын бодлого эсрэг. Аа. Тэгээд тэднээс дараа шатаа бүлтэй зүгээр тэгэхэд тэгж хэлснэ гэдэг л тэднээс тугаа үйд нэг. Хоёр хоёсаа төгөрөг авсан гэж. Аа. Тэгэхэд бид амлсан тэгээд нэг сая төгөрөг ил авсан шүү дээ. Муусаа болгож үгүй юу. Эсвэл надад ярьжсэн бидний сөүлтэн танилцсан л тээ. Угүй ээ. Биеэсээс харцсан. Нэг ч удаа амьд байгаа л. Аа, бид нар тэмцэж яхад тэр алтан төш гэдэг нэг үзмэрч. Гэр дотор үйлс гадаа хүм хүй хай гэж нэл ихсв. Дөнгөж өглөө болж ирсэн. Скватрын талбай дээр. Тэр гарсан жил би түрүүлэл гарсан. Тэгсэн чинь нэг миний хойноос манай лавгдарч гэдэг нөхөр гарсан чинь тэр нэг нөхөр яг гал дүрлжэл эхэлж ирсэн гэрээ хажууханд. Тэгэд гэрээс бид тэр ховц сонор нэг эсхий аваад дарын дээрээс нь дараал унтраасан. Одоо тэр алтан төш маань Америкт байгаа. За яг уу дараагийн асуудалтай хорьё. Та ингээд өөрийгөө шатаалаа. Энэ болохгүй байгаа нийгмийнх нь одоо үгээ хэлэх гэх таны үг сонсохгүй байгаа болохоор түрүүний хүн хэлжсэн танд баярлалаа гэж мэдээж ийм зөрөх зөрөхтэй аав хөт Монголд бас зөндөл байгаа байх гэж бид найдаж ээ л да. За дараагийн үнийг авчи. Залгаад байна. За таныг сонсож байна. Байна уу? Алло. Аа таныг сонсож байна. За Эрдэнэгод ороо минь хэрэг. За баярлалаа. За тэр ийм асуудал хэрэгтэй Эрдэнэгод ятхад оноо одоо ингээ Монголын төрийн одоо улс орныг том дээрэнсэн одоо энэ мухаа хүмүүсийн мөнгө өйдөж чадахгүй нөө дээрэнд шулгаалсан мөнгө өйдөж чадахгүй болох юм цаг нь хилж байгаа юм байна. Тэгээ Эрдэнэгод нөө шарын шинэ нөө боход байдаг шүү дээ 10 дах шүү дээ ардын гал малтай тийм бурхны нэг нь одоо ирсэн байна гэдэг юм уус хэлж байна. Тэр одоо тэр усд ярьдээс юм таавал нэг дэвшгүй мэшгүй гэдэг. Тэгэхээр ард түмэнд ирдэж суусаас та одоо нэг дэвшээд одоо монголчуудыгаа гадар нутгаа зараад маш хэмжээний мөнгөтэй болсон. За тэгээд монголчуудыгаа мал тохоохоноос дорд үздэг. За тэгээд монголынхоо байгалийн баялагыг гадныхан төгөөд өөрсдөө гадныхны төлөө зүтгээд ингээд байж байгаа улсуудын эсрэг гарсан шатад тэмцэх болтугай л гэж олон хүн гэж бодож байгаа. Тэгэхээр нийтлэгшээр энэ нийтлэл тэмцэх хэрэгтэй юм уу гэж бодож байгаа л да. Хоёрын хооронд тэмцэж эхлээд огтгол буруу байна л да. Зинхэнэ Баатар хүмүүс эхэлсэн бол дуусахдаг. Зинхэнэ Бурхан бол одоо зөв 10 дахь шиг гэдэг байгаа шүү дээ. 10 дахь шиг нэг нэг байна. Тэгэхээр одоо ямар юуныхаа дахид болох юм. Тэгэхээр нэг их шатсан бол тэгээд моо бүхнийг шатаагаад цэвэрлээ тэгээд дуусахдаг шүү дээ. Тэгэхээр юу гэж бодчих вэ? Яг хурлын гишүүн байна гэдэг бол хууль тогтоогч шүү дээ. Тийм. Хууль эрх зүйн хэмжээг тогтоодог. Одоо нийгмийн амьдралыг мэддэг хүмүүс байлиг гэсэн. Гэхдээ бол тэднэр чинь бас нэг ард түмнээсээ захиа даалгавар авсан уу чинь тэр хэв хэмжээндээ ажиллах үүрэгтэй. За миний хувьд бол тэнд төлөв дэвших. Хэн тэнд үлдээ тэр үлдээ миний ажил биш. За усгүй их хурлын гишүүн байж ээж энэ асуудлыг хийдэг юм биш. Их хурлын гишүүн бос байж ээж харин бол их олон ажлыг амжуулах ёстой. Энэ бол миний амьдралын зорилго учраас нэх одоо тийшээ гайлтаггүй ал ороо л тий. Өчрөө их мөнгөтэй болчихно гэсэн юм байна. Аль нэг намаас тийм санал тань тавьж гэнэ үү? Манад орж ирээ манай нарын намын нэрийн өмнөөс төвшөөч өдр гэсэн тийм байна. А ер нь бол бас та жилийн өмнө тэр бол энэ давжээс асуудал би гэхдээ одоо бол байхгүй л тий. За. Тэгтээ бол намайг бол тэхгүй хүн гэдэг хадталж мэдгүй учраас хитрхээ сайн мэднэ уус төрчтэй бол. За. Үзэгчдээ тэгэхээр LCN телевизээр өдөр болгон 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн ярианы нэвтрүүлэг өнөөдөр тодорхой шалтгааны улмаас 20 цаг 30 минутаас эхэлсэн. Одоо нэвтрүүлэг дуусахад 24 минут дутуу байна. Манай нэвтрүүлэг Дархан Эрдэнэт Хөвсгөл
шаа телевизийн сүлжээ суугуудаар шууд цацагдчихж байгаа. Мөн Улаанбаатар хотод MNBC, Sky Media, Univision-ийн суугаар цацагдна. Энэ нэвтрүүлэг маань маргааш өдөөс өмнө давтан. Түүнээс гадна та бүгд интернетээр манай нэвтрүүлгийг LCN-ийг шууд үзэж болно. YouTube.com руу ороод LCN зайваад зайваад LCN TV гэж хайхаар манай телевизийн нэвтрүүлгүүд шууд гарч байгаамаа. Ингээд би дараагийнхаа асуудалд орё л доо. Та социализмын үеийн одоо бүтээгдэхүүн гэж хэлэхэд болно аа, тийм ээ. Тэр социализмын үед төрж өссөн тэнд боловсрал эзэмшсэн, мэрэгжил боловсрал эзэмшсэн. Та тэр үеийн нийгмийг энэ үеийн одоо энэ нийгэмтэй нэг харьцуулаад бас нэг манай үзэгчдэд нэг өөрөө нэг тийм ямар ялгаа байна гэдгийг нь хэлж өгөхгүй. Ялгаа гин. Дараа нь би сайн муу талыг нь асуу. Гэхдээ яг хөө тэгээд тэр үед бол бид нар чинь төр засаг, нам засгийнхаа халуун буйнаар бол амьд явжсэн суд шүү дээ. Аз жаргалтай байсан, аз жаргалын хэв хэмжээ бол тодорхой байсан. Хийж битэх юм бол тодорхой байсан. За энэ цаг үед бол энэ үйл явдлын хэрэгжилтэй болсон. Тэр цалингаас цалингийн хооронд амьдрэх асуудлууд бол өөр асуу, хүний хөдөлмөр эрхэлт энэ төр бүгд бас. Социализмын үед бол арх хугаад ирүүлж тонох юм бол ажилласан шууд алдаг байлаа. А ер нь хэцүү байсан. Намын гишүүн юм л тэгээд намын батлагтай яригдана. А намын гишүүн бол тийм биш шүү. Намын гишүүн бол намын батлагаа биендээ авч явсан тохиолдолд арх хийсэн, арх уусан хүн алсан ч байсан гэсэн болов те. А цагдаад ордгүй байсан. За. Яг л намын улаан батлахын шоронд юм аа тий. Эргүүлжүүлэхэд бол байлгаж болохгүй гэдэг бас нэг тийм зарчим үйлчилж байсан. Тэрийг хурааж авсны дараа тэгдэг байсан. Тэгээ хүн болгоч намын гишүүн болоход дуртай байсан шиг байна. Тэр үед сайн юм юу вэ? Одоо сайн юм олон байлгүй яах вэ? Ялангуяа тэр манай ах шиг одоо нүүдэлч ард хүмүүс маань тэгээ суурин соёл иргэншил рүү орж ирсэн. Тэгээ суурин соёл иргэншил рүү орж ирээд ялангуяа тэр нэг ба хамаг юм алдчихсан, хамаг юм гөвчихсэн улсууд чинь хамгийн анхны ажилч анги би бол ажил дэргэнээ тэр суурээр. Тэгээ би бол тэндээс баг наснасаа харсан юм. Тэр хөдөлмөрийн хамт олон тэднес биевиндээ ямар хайртай, ямар үнэнч, ямар сайхан хамт олон байдгийг би харж ирсэн. Тэр бол энэ төрсөх сайхан биш. Одоо бол тийм биш л дээ. Энэ нийгмийн юу танд таалагч? Энэ 90 оноос хойш нийгэм. Энэ нийгмийн маш их хөлийн таалагч. Тийм, маш их хөлийн. Аа тэгвэл энэ нийгмийн удирдах яваа хүмүүсийн хувьд бол мэдхгүйгээсээ алдаа гаргаж байна. Мэдээд бол нь тийм ээ зориуд хийж байр. Ялгуу салгаж ийж дүгнж ярих хэрэгтэй л дээ биднес. Тодорхой асуудлуудаар нийтд нь бол бас нийгмийг бол муучилж байхад үнэл хэцүү. За дараагийн зочныг авчи. За тань 1 минутын хугацаа байна. Одоо 1 минутын хугацаа өгч. Байна уу? Байна, таны сонсож байна. За та өөрөө минь төргө. За ихнэ би сайн уу? Маш зоригтой уу? Манай төвхөнд одоо байгаагүй шиг юм. Ийм зоригтой хүмүүс л одоо их хөрсний төлөө юм хийн штэ. Одоо хүний төлөө өөрийгөө залуусч чаддаг та. Тэр 200 гэр бүлийн төлөө та нь одоо ихсэн нь өөр хүмүүстэд байд юм тийм ээ. Маш олон хүний төлөө та өөрийгөө залуусч чаддаг байхгүй. Ингээд Монголын төлөө өөрийгөө залуусдаг ийм хүмүүс одоо төр тарах юм бол үнэхээр хэрэгтэй байна л да. Та бол өөрөө тийм юм дурггүй юм бэ. Устраас одоо холоор явах хичээдэг хүн бэ. Уунд ийм хүн байх бол гэж үнэхээр бодогдчих бай. Улсын Монгол улсыг одоо төр. Одоо дээр яг олсоч би яг өөрийгөө залуусдаг хүн байхгүй. Юу өөрийгөө шатах. Одоо нэг жоох гадаа гараад даахынч мэдэхгүй шүү дээ олсоч. Тийм хүмүүс энэ сууж байна. За та тустаа ажлын амжилт хүсье. Уртуудаа насахыг хүсье. Гэр бүлчлэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За 1 минут 2 секунд болчлаа. За сайхан байна. Хүмүүс муулж ярьсан хүн гарсангүй. Би бас зочноо хамаагүй муулулмааргүй байдаг юм а. За дараагийн зочныг авчи. А таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. А сайн байна. А сайн байна. Хамбэтхан. Та утсаараа шууд бидэнтэй ярихгүй юу? За, таныг маш сайн сонсож байна. Сэтгэлд Батуурхан Баатар гэдэг өгч дөө.
Тийм эрх мэдлээ байдаг бол тэгмээр л байна. 200 эрхийн төлөө тэмцсэн юм шээ. Энэ Монголын бүх хөдөлмөрлөж байгаа орд түмний төлөө тэмцсэн. Харин энэ тэмцлээс хайш нь өмсөх хэрэгтэй байсан юм уу гэж боддээ. Тэр таван талаас мэдэхгүй л дээ. Тэгэхээр манайхан шатхуунахаа үнийг буудгацсан бол таван талаа нуурсны уурханууд бүгдээрээ ашигтай ажил. Минут 2 секунд болчлоо. Гэхдээ сая хүн хэлж байгаа үнэ. Таавал зөвхөн 200 гэр бүлийн төлөө амьд солиослааг үнэ бол бас нийгэмд маш том дохио болсон юм аа гэж. Тэгэхээр хүмүүс юу гэж үсэх нь одоо яах вэ? А гэхдээ бас нэг зүйл нэг талаас бас үлчилж байгаа юм аа. Өөрийгөө шатаах нь нуруу байсан юм аа. Төвдөө төөрхөө өөрийгөө шатаагаад энэ лам нар гэд. Тэг бид рүү хэллээ шүү дээ. Бидний талбай дээр 2006 он жагсаж байхад алтан дүшгээ тэр үзмэрч ламан өөрийгөө эхэлж чатаасан. Бас нилээн шах шарвтай болсон шүү өөрхий. Одоо Америкт байгаа. Өөрийгөө шатаахгүй өөрийгөө тэмцэх ямар боломж вэ? Бид. Одоо бол ер нь яг л тэр боломж ашиглаа тэмцэх. Жагсаа цуглаа хийхээр барьж авч хийчих гэдэг. Тэг яг л зүгээр миний хувьд бол биш 26 жил одоо бас энэ ажлыг хийлээ шүү дээ. Үйлчлэг арчлыг анх одоо Монголд бий болгоё. Тэр дэглэмийг бол өөрчлөе гэж. Тэнийг өрдөн өршгийг бол үзэж байна зүгээр. Эцсийн эцэд бол болно тийм ээ. Энэ маань очиод тэр төвшөндөө бол очиод ингээд мухард чинь өөр тийшээ явчихна энэ төр гэж бол итгэж байгаагүй. За ер нь гэхдээ энэ их уралч нь бол бүгдээрээ тийм үү хүмүүс ирдүрцэн билүү үгүй. Энэ дотор бол миний хүн итгэж явдаг, миний одоо биширч явдаг, дагаж явдаг сайн сайн бол усуд бол би. Зөвхөн нэг юмнаас болоод ингээд бүгдээр ингээд харлуулна гэв үл нэ бол буруултай. Тийм ухраас бол бас хүмүүс маань бас ухаалаг араасаа зөвхөн хүмүүс бол чи цаашаа тэмцэл гэдэг тэмцэж яваа. Гэхдээ тэмцэж яах гээл те тент хинт хэм хамт шимхгүй ш. Ханда би 500 асуудал ярьсан. Өнөөдөр Эрдэнэс 5-7 метаны асуудал ярьжээ. Энэ метаны асуудал ярьснаар бол Эрдэнэс 5-7 ашигтай ажиллах хэвээр. Ашиггүй ажиллах сонирхолтой улсууд энийг болуулна аваад энэ ашигтай байх тэр боломжийн ард түмнийг илэрхий те хохироогоод ингэж байгаа нь шударгаш юм аа. Тийм учраас би бол тэднээс хэлж байгаа шүү. Одоо байгуулсан пер юнуудыг бол одоо юу гачи. Гэрэнүүд ийл бол бач. Гэрэнүүд. Одоо тэр Корегацтай байгуулсан гэрээ хэлж гэнэ үү? Тий, Корегацтай байгуулсан гэрээг нь ийл болгох тэр компани байгуулсан тэр Яндан гом гэдэг нөхөр байна. Тэр одоо Эрдэнэсийн отгон жолон гэдэг. Отгон жолон. Отгон жолон. Тий, туузын дараа. Одоо гүйцэтгэх цагт тэр Ямсайхан гэдэг нөхөртөө энэ гэрээг ийл болгох. Би зүгээр л хугацаа авч. За. Өнөөдөр яг танаа телевизээр ашиглаад. Маргааш л өнөөдөр бол үндсэн нар байсан маргааш залгуулчихлаад тий албаасаар өгнө. Тэгээ тэрийг юу явах бол би илрүүлье. За надад бол тэрний тэр юуг бол холж авах тийм хэцүү биш. Уу ер нь бол эн чин төрийн өмчт компани шүү дээ. Тий төрийн өмчт компаниг одоо тэр гэрээг өгөх шаардлага ерөөсөй байхгүй. Энэ бол одоо юу энэ цаг мөнгө явж байгаа байхгүй. Нэг том мөнгө. Энэ бол юм батлан хамаарч одоо шийд тийм ээ. Асар их мөнгө явж байгаа болохоор л өдр одоо эн чин нэг зүгээр надтай санал бол сорилцдаг сайн нөхцөд вий л дээ. Би ганцхан тэгээд өлдөрч нэвл яриад явдаг ч юм биш. Тэгээд ингээд ярьж явахд бол эн чин 30-аас биш ээ 50-60 тэрбум доллар асуудал ярьж байгаа. Одоо тэр G-Log-ийн уулзалтын дээр магадгүй манайх руу тийм хэмжээний хөрөнгө оруулж ийн бараг Азийн магтгүйсээ тайхан бол оруулах хөрөнгө магадлал бол маш өндөр. Туас нэг чинь том ордыг л ашиглах гээд тийм ээ. Уу зүгээр яг техниц гэсэн юм байна. Тэгтээ тэр улс үндэстэн болгон бол өөр юмсэн ирэх шиг байх ёстой шүү дээ. Хятадыг ингээд манайхаас ингээд авах гэж байгааг биднес бол буруутах арга байхгүй шүү дээ. Ойлгомжтой. Тэр чинь бол үндэсний ирэх шиг байна. Сонирхол байна бас тийм ээ. Манайхан харин бол тэрэнд нь автаад тэгээ тэрэнд нь хавханд нь ороод тий өрхөнд нь ороод өөрсдөгөө тэгээдүүлэл тэгээл нөгөө амьд илчлээл худлаа хэр царайлгаад царай гаргаад ард түмнээ хохироогоод өнөөдөр өөрсдөгөө өвөр хүүхдийн төлөө бас тэднийг нэг талаас нь буруутах аргагүй. Тэгтээ эцээ эцэд бол нь явуурвал юм байхгүй.
Гэн бусад телевизүүдэд энэ талаар үгүй ярихгүй л да. Би өнөөдөр бас танаа энэ тавталгаа хийгээ гэгийн тэр одоо гүйц сахил гэж байгаа нөхрөлөө бас мессеж явуулсан уцаар нь залгаад авахгүй байлаа. Ярьсахад урьж яах гээд болж өгөл энэчээс болго хоёр талаас болгоод ярьчих гэсэн юм. Юусе хариуч хөхгүй юм л да. Ухаантай бол ийм штэ. Тэр молекул батарейн хүү батвилэг манай компани сахирлын гүйцэх сахирлын үүрэг гүйцэтгчээр бол 8-9 сар 10 сар явсан баг. За. Тэгээ цаадах чинь бол нэг захирал болгоод 14 хоногийн дараа болоод тэтэж өгөрөө гэдэг ажил зэрэг манайх нэг шилжүүлэх тухай асуудал ярьсан. Аа. Ер нь яг хөө зөв зарим материалууд дээр яаж байгаа тэр компаниас их мөнгө авсан гэж нэг төгрөгч аваагүй шүү гэдэг дахиад хэлчихээ. Аа харин би бол нь тэднээс шиг бол нь шүүхэд өгөө тий. Чи ирэх зүй төр тийм ээ. Шүүх хизээ өхөө гэдгээл бодож ял л та. Тэг шүүхэд өгөөд тэр мөнгөтэй уусуудаар тэр 289 сая төгрөгийн одоо энэ компанид авчиг нь гэсэн болоод ихтгэл өнөшл бол над байх тий. Цаг хугацааны л асуудал. За дараагийн зочныг авчлаа танд 1 минутын хугацаа байна. За орон нутгийн. Орон нутгийн. Орон нутгийн. За энэ байхгүй юм санаатай хөөр хэвчээс энэ төрхтэй байна. Шатах орлогыг хийсэн гэдгийг. Ахан камцай. Ахан камцай хийсэн. За. Хоёр тал төсөлд бид нэг сайн төрөний хүн яаж ингэж юм гээд тэгээд их хөдөлгөөн юм гээд төрөнтэй чадвар юу таатай дүрмийн хэрэг маргаш чилүүн үрэд арын үүсгэж аяа тийм дахиад нэг их дээдний юм ясан цэдра ярих юм бол хоохи юу гэж хэлчихлээ. Эх тэ он тантай бий гэх юм. Эх их ярих юм даа. Танд манай зочлоос асуух зүйл өгөө. Тэгэхээр тэр юм доог юм шүү дээ. За зочлоос асуух зүйл өгөө. Бид нар зөв зөвөр яаж их мөдө төгс. Одоо яаж юус тантай төгсгэр. Тантай юм. Өдгөө магад дээр тайлбар гэдэг. За минут 2 секунд болцсон байна. 1 минут л авахгүй л одоо нэвтрүүлэг дуусахад 12 минутын хугацаа байна л да. Арчилгад таны бодлоор энэ ямар нэгэн югдэл нийгэм бэ? Тий энэ ер нь бол нийтлэг ойлголт шүү дээ. Хүмүүс төлөв. А ян зүрээр хилдэг. Хуулийн хувь хэмжээнд л амтрах л да. Одоо хууль бол өөрө эрх зүйн хувь хэмжээг тодорхойлдог хэрэгсэл болохоос шүү дээ. Гэхдээ тэгээд энэ дээр байгаа 76-аас ч одоо өөрсдөө зориулаад хууль гаргаад дээр одоо бүр яг өөрсдөө сонгуул зориулаад хууль гаргаж байгаа. За тэр 90 зовн улаан яа гэдэг ойлголт байхгүй болчихлоо шүү дээ. Хэр баруунд нэг компани одоо үйлдвэрчний гэдэг юм одоо дараа ингээд дотоодын асуудлаасаа бохимдсанаасаа болоод хөрөгөө ийм байдал төрөх юм бол баг тэр нөхөрөл баг шорон явах байх шүү. Манайд бол яах ч зүгээр өнгөрч шүү. Тэр энэ чинь арчлын нэг юм уу юм уу? Мөн юм л да. Фонда бол энэ чинь нэг бүгдээрэнд нэрх мэдэл байна. Бүгдээрэнд боломж байна. Тэр улсууд маань бол бас өөрөсдөгөр хашгийн төлөө ингээ бүлэглэлээ дураахслал одоо ингээл нам болж ингээ тоглоал ингээл явж илэн л тийм нэг буруутах арга байхгүй шүү. Танд ямар боломж вэ? Өөрийнхөө шатлахаас өөр боломж байсангүй шүү. Тэмцлийнхээ төлөө та хууль дүрмийнхээ дагуу яваад ямар ч яг ч амжилт дөрөхгүй байсан. Хэдийгээр хууль дүрм та зөрчөөгүй ч хилээ гэсэн үнний төлөө явж ирсэн ч гэсэн. Бүгдээ би хинч тоохгүй л байхгүй шээ. Ухаантай энэ маань бол нь тий. Нөгөө л арчилтаа хөрөх гэж байгаа аргуудын бас л нэг л хэлбэр юм л гэж би ойлгоод байна. Та хизээ нэгэн цагт тэр нэг үл үзэгдэх арчилгээ чүнд хөрнө гэдэгт итгэж байгаа юу? Үгүй. Ер нь бол нь итгэж байгаа, итгэж амьдрах хэвээр. Хэрвээ би ч түүхэнд миний дараагийн үеийн хэн, миний хойч үеийн хэн хийх л үүрэгтэй л дээ. Гэхдээ ямар нэгэн байх нь ер нь яадгийн социализм ч юм уу арчил гэдэг юм уу бааш тэр одоо бүр фашизм нь байна уу хаан засаг нь байна уу дарангуйл нь байна уу шударга байл л да нөгөө илбэгдэрч ер нь хийлгэж шударга байдаг бол ард түмэн бүгдээрээ цалинтай байл жирийн хэрэгүнд ямар нэгэн байх нь ердөө сонирм биш шүү дээ. Хүн болгоо эх орондоо эзэн шиг сайхан амьдэрдэг одоо их шиг одоо хятадын боол болоод юм зэжлэх биш тийм ээ. Тийм чи нөгөө нэг үндэсний нөгөө нэг үзэл тийм ээ. Тэр юуны тухайн нийгэм тэр юуник л өөрхөн философик холбоотой байх л та. Фонда нэг Кунзин хилдэг юу гэдэг гисэн шүү дээ сургаал. Ард түмнийх нь гисэг л цатгалан байвал тайван амгалан. Дуулууртай амьдруулаад ич чадна. Тэгэхээр энэ бол нэг талаасаа бол үнэн үгэлтэй. Үнэн. Мал ихсэн тийжээ гэлээ хэлэн тэ. Үнэлэр болвэн шүү дээ. Тийжээ өөр бас шиг л болчихно тий.
хүн байхын тулд амьдрал гэж байхын тулд амьдрал өөрөө зовлон жаргалтай байдаг. Тэгэхээр биднес бол энэ цаг үед бол бас энийг л тоолохл ёстой л байсан. Зүгээр коммунизмын тухай бол бид амьдарч үзээгүй. Тэгтээ бүр тэр үгээр бэлтгэгдсэн. А социализмд бол биднес амьдарч байсан. Тэнд бол одоо биднесийн үе олсууд бол бас мөлий ярих бах. Ялангуяа. Түүнээс биднесээс хоших тийм 10 жилийн дараах олсууд бол ярихад хэцүү. Энэ тухай төсөөлөл байхгүй. Биднес фашизмын тухай өнөөдөр мэдэхгүй шүү дээ. Гэхдээ бол фашизмын тухай бол бас тухайн үед болж байсан дээр процесс бүхнээр нь ингээд үзгэлээр адилхан хүний хувьд бол бас таргэсэн юм шүү дээ. Гэхдээ биднес түүхээ сайн сурах, судлах хэрэгтэй юм байна, үзэх хэрэгтэй юм байна. Тэр талаар бас өөрсдөө ярьдаг байх хэрэгтэй л да. За дараагийн үнийг авчи. Танд 1 минутын хугацаа байна. Таныг сонсож байна. Байна уу? Байна. А таныг сонсож чинь та асуултаа тавьж болно. Өөрөнгө нэг замын замын нэг юм зөвлөгөө өгөх гэсэн. Ойлгосонгүй та дахиад хэлэхгүй юу? Өөрөнгө замын дахтар нутгийн талаар нь бас одоо бид нар ингээд зам ачихгүй юм гэнэ. Манай зочноос асуух зүйлээ асуухгүй. Өнөөдөр бид нөгөө эрдэнэс тавталгаа компанийн үйлчлэгчний үйлийн дарга өөрийгөө шатаах оролдох хийсэн эрдэнэтэй уулзаж байгаа болохоор тэр замын тухай ярихгүй. Хар хайрцаг гэж юм та ер нь хувийн хувьд итгэж гин үү? Танай ажилчид энэ талаар энэ хоорондоо юм ярьж гин үү? Ярихгүй байна. Сүлтэн зав байдг юм уу? За энэ 16 оны сонгуул хаяанд ирлээ. Ер нь яг зүгээр төрийн хар хайрцаг гэж болвол байгаал та. Төрийн хар хайрцаг. Би сонгуулийн хар хайрцаг яриад байна. Сонгуулийн хар хайрцаг. Мэдхгүй тэгээд ер нь хүнд итгсэн дөрөв машинд итгсэн дөрөв л гэдэг. Аа, машинд. Фиш өөр бас нөгөө яг улс төрийн амдрал бас татгал цаг байхдаа тоологыг бол 3-4 цаг хүртэл ингээд нүдэн ухаалт нэмжилсэн. Аа. Гэхдээ хүн бол их булгаатай. Гүй уул нь би бол гайхаад ахи. Нэг хэсгийн хооронд за нэг үсрээл 2000 хүний хүн санал өгдөг байхгүй. 2000 хүний 2000 шиг хуц гарна штэ. Тэгэж штэ. Тэгэд 2000 хуцсыг нэг 10 хүн тойр суужгаад хаалхад тэр үл хэрэгтэй л ажил да. Тэр нь ямар одоо дээрээс нь камер ингэ зорчвол мен чи нөгөө юу л нөгөө арчил чинь хөгжөөл те. Техник технологи нь хөгжөөд байна л те. 1920 он Дардын их хурлын депутатын сонгуульд би телегач энэ шүүхтэй 41 дүр сонгуул дээр шууд нэг тойрогт өрсөлдөж ирсэн. За, 90 онд Дардын хурлын депутат юм. За. Тэг ингээ өрсөлдөж яхад бол тэнд байсан ажилчид бол те. Нийгэм бол нэг дарга нарын эсрэг бүхэлдээ байсан. Тэгсэн. За, энэ ажилчин залууг сонгоч гэдэг. Аа. Тэгэл тэгэд биш одоо тэгсч ганч итгэхгүй байсан тэгсэн чинь л бүхэн бол шууд мэдлэг тулж байгаа. За энэ штрагын төлөө санал өгөх нь гарцгаа. Гадаа байгаа улсууд нөгөө нийгмийн итгэ аваар өндөр байсан юм чинь. Тэгэл үл чинь л орох гал байсан. Тэгэл үлдсэн нэг хоёр хүний хооронд өрсөлдлөө. Нөгөө тэг илэрхий давуу яллаа. Дахиад энэ шин төлөө санал гадаа байгаа улсууд энэ шин төлөө санал өгсөн гэл. Ба тали гач гэж ярих зүг байх л та. Ороод ирэхэд бүгд нэг 2 3 4 саалаал. Эртнээс нь 80 хүнээр илүү боллоо. Тэгээд ялаад гарч ирсэн. Тэгэхээр энэ бол юу шүү дээ. Тухайн үед бол хамгийн анхны сонгуул юм жаасан тий. Тэгэхээр тэрийг бодвол тэгээд дараад нь саналын хайрцагтай боллоо. Ингэдэг бол ингэдэг боллоо гэдэг. Тэгүр энийгээр дайлимдуулахад би бол манай ажилчид яг сонгуулийн үед ажиллаа хийж байгаа болсон гэх бол сонгуул өгүүлдэг. Тэгээд би сонгуул ерөнхий ороон танц. Хүн байх эрхий тий. Тэгэхээр боломжоор нь хангач. Эднээсээ ажиллуулах юм, хайрцаг марцгийг явуулаач. Нэг шийддэг хөдөлгөөн модлон чи хуйлнаас алга болцсон. Тэгээд юм уруу ингээд үсчээ тахаас заримдаа шүр залхад гээ штэ. Бас тэх цаг ирнэ. За дараагийн сүүлчийн утсыг авчий да. За таныг сонсож байна. Таныг сонсож байна. Аа байл байл. За байл. Эрдэнэт одоо байр үе. Тэр маш чухал юм ярьж байна. Энэ 57 орд чиг хэн нэрч юм бэ гэдэг атал чуу одоо энэ яг том ба одоо 1702 хувьцаа гэхэд маш их энэ атал хүчтэй багч чуу жинхэнэ сох тамаг гэж тэ яг суух юм чинь нэг
та минут 4 секунд болчихсон. Сая хүн яг зөв хэлж байна л да. Биш бас тэгж ойлгож байна. Энэ сайхан бол бүгэн асуудал өслөө шүү. Их хурлын дараа хориг тавиал. Тэглээ. Асуулаа. Тэгээ тэр үед бол засгийн газраас орж ирсэн тэр төслийн юугар бол 30 жил дахиад 30 жил тэгээд 20 жил тийм ээ. Тавталгаа ордог бол нь МСС төлөв нөгөөд. МСС-ийн асуудлыг бол ард хүм мэдж байгаа юм чинь. Тэгээ тэрүүн дээр бол юу гэж хэлсэн гэхээрс нүүрс болон түүний дагалтах баялагийг гэж хэлсэн байхгүй тэр чигээр нь ашиглана гэж нүүрс болоод түүний дагалтах баялаг гэж байна. Тэр чинь нүүрсний давхаргат байдаг тэр хийний асуудал байгаа байхгүй метан хий уу шат. Энэ чинь бол нүүрс болгонд байдаг юм биш. Чуханд өрн нүүрстэй юм уу те ордод байхгүй. Чулуун нүүрстэй ордод бол баг хэмжээтэй өрн. Ер нь бол нүүрснөрд баг багаар бол байдаг. А зүгээр энэ олон зуун жил бол цогт үүсдэг үүснэ гэж бас ингээд битүү байсан тэр дотроос ийм их гараад ирнийг цадуулчин ашиар улсууд мэдж байгаа шүү дээ. Энийг алдахгүй. Энэ чинь бол үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой. Гэж ярьсан. Тэгээд энэ бүхэн чинь бол одоо энэний доор бол шавар байж байгаа, гөлтгөн байж байгаа тий. Их нэри ярих юм бол зүгээр манай геологчд энэ төр бол ярьдаг юм. Манай тэр газар шиг алт хүртэл байгаа байхгүй. Ба одоо нарийн судлал юу ч гарч болох байх. Тэгвэл сая үйлж байгаа шиг л үнэлдэг. Гэхдээ нүүрс нь тэр ард түмнийхээ гэдэг. Нүүрс нь одоо үнгүй болчиход байдаг. Аа тэр хийн болохоор биш ээ гэдэг. Тийм тэгэл одоо яг энэ үнти чинь тохиолдуулаад одоо ард түмний сэтгэл зүйд бол судалгаа хийж гэн хувьцаа мавцаа одоо хөдөлж авч гэн зарж гэн гэдэг. Яг л тэгээ нэг цөөхөн юм бол зориуд авч. Жоон жоохон тоглож байгаа асуудлууд байгаа. Тэгтээ бол тэрийг тгээгүү гэж ярьж байгаа. Тэгээ надаас хүмүүс асууж байгаа. Эртний ахаа би өгчгүй яах вэ? Мэдхгүй зөө өөрсдөл мэд. Нэг сая төгрөгөөр тийм ээ. Их орноос ч олдсон юм бол нэргүүлээд буцаагаа танаас их орноо зарж байгаатай л адилхан шүү. Ямар ч тохиолдолд бол танаас нэг төгрөгнийч гарлаггүй тийм ээ. Эцэг өвгдийнхээ нэрээр олж ирсэн энэ хувьцааны төлөө бол нь хатуу чанга зогсох хэрэгтэй. Тэг би дээр нь хэвлэн бахарлаа гэхдээ хэлсэн л тийм. Энд байгаа улсуудыг би нэрлэж чадна. Энийн ард байгаа улсуудыг. За. Энэ яг л Монголын ард түмний итгэдэг тийм хүнддэг. За зарим жилүүд нь янз янзаар л ярьдаг бах тийм улсууд бол байгаа шүү. Энэ асуудлаас татгалзаад энэ метан хий ордын асуудлыг нэг асуудал босгохгүйгээр эднээс ойлголцож чаддгийг байна. Ингээ буцаагаад эрдэнэс тавталгаа өгөө. Энээс чинь болоод манай тавталгаа бол одоо тэр захирал энтер маань бол ажлаа хийж чадахгүй шүү дээ өөрхи. Сая 32 хүн ажлаас аллаа бүтсэн оронтойгоор. За дахиад бол нь одоо тэнчэнээс дахиад 100 гаруй хүн бол ажлаас аллагдсан. Гэ битгий тэгээ чи нэгэн л төрийн өмчит компани тэгээд энэ юуга эдийн засгийн үр ашигтай ажиллах ёстой бол олон толгууртай байх хэрэгтэй. Гэхдээ нүүрсний орд газар нэгч хийн орд дахиад нэгчүүл өшөө хүн нэмж авмаар үг нь халах юм. Би ягаад манай компани дэ малчинтай байж болдог. Ягаад тарилмжтай байж болохгүй юм? Ойлгомж. Төрд тэртээ тэр бүх хэр чадлаараа бүхэл мөнгөө маяг гэдэг чинь шүү дээ. Тэнд ажиллаж байгаа ажилчид ягаад баян тансаг амьдрч болохгүй юм? Тийм ээ. Энэ нөр төрийн өмчийн компани, энэ нөр улсынхан бол бусад уулуурхаа бусад юм бол жишг болох хэрэгтэй шүү дээ. Би компани захирал бол хийсэн. Манай компани энэ одоо хамгийн баг цалин авдаг улсуудыг таньс ядахт доод цалин сая төгрөг болголтой. Инфляц унтсан байна, ингэсэн байна. Тэгэхээр чи биднес төрийн нийгмийн өмнө хариуцлага хүлээж эхлэх байхгүй. Танай компани дараа хэдэн төрийн сэл авдаг юм бэ? Я уг нь 15 байсан сая хөрөнгө юм бас нэг юу 12 сая төгрөг байсан нэг сард 10 байсан. Тэгээ нэг сая нэг 3 4 сая төгрөг доош нь болгосон гэсэн сайн дураараа. Одоо та нарын тэмцлийг үрдэн байх л та тийм. Тэр иргэд бол 1072 хувьцаага зарах үе шатгалаад байвал энэ магадгүй энэ хин ордноос шалтгаалаад өшөө нэмэгдэж болох юм байна. Хадгалаад байвал биш л дээ. Энийг ашигтай ажилуулахын төлөө тэмцэж хяналт тавь. Зарч болохгүй байхгүй гадны юм. Ер нь бол зарах бол нутгахгүй л тийм чинь зарах. Хойлоор бол хятад хүн авах ирэхгүй тэр үү, тийм ээ. За за харамсалтай манай нэвтрүүлэг ингээ өндөрлж явах шиг байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт Эрдэнэс тавталгаа ХК-гийн үйлдвэрч нэвлийн дарга ард түмний донд өөригөө шатаах оролдгыг хийсэн гэж байгаа. Биенийхэн 40% шатсан Эрдэнэ оролцлоо. Ингээд танд
амжилт хүсье. Нэг нэгээрээ шатсны оронд нийлж байгаа бид нар бол аянгал болох цаг ирчээд байна. Тэрнээс нэг нэгээрээ шатах хэрэггүй, төвчөг болно, нийлж аянг болё гэж ирэв. За баярлалаа.